За энэ өрөө надад маш их таалагдж байна л да. Одоо бусад өрөөнүүдэд нөгөө тогтчихсан байгаа байдлаас илүү тийм учир нь юу вэ гэхээр энэ өрөөг одоо яг одоо бид нар чинь багтаа бол айл гэрдэж тоглолтдаг байсан. Тэгээ айл гэрдэж тоглолтдаг энэ одоо бидний энэ тоглоомын энэ хэлбэр маань өөрөө одоо том босоо байна айгуу сайн ойлгож байгаа байхгүй. Тэг чи ингээд цаагаараа бид нарт аав юу их өстой ээж яадгийн тий хүүхдгийг бид нар яаж хайрлах өстой тий чинь айгуу сайн ойлгуулж өгдөг байсан. Тэгтэл энэ өрөөг яг тэр айл гэрдэж тоглолтод нь зориулж одоо ингэж тохижулсан байгаа байдал нь. Тэгээ энийг айгуу сайн олж харсанд нь айгуу их баярлж байна. Тэгээ энэ өрөөнийх нь тогтчлтийн талаар нэг хэсэг жоохон дэлгэрүүлээч. Яг нөгөө бас нөгөө Европ яриад явчихна. Дахиад нөгөө Европ байгаа. Тэгэхээр нөгөө тэмцээ ингээд нөгөө айл гэрдэж тоглох гэдэг нь бас яг нөгөө үнц хөтөлбөрт орсон байгаа байхгүй юу? Хичээлүүд нь орсон. Хоол унд хийх ч юм уу те одоо нөгөө аав ээж болоод тоглодог шүү дээ хүүхдүүд чинь. Хүүхдээ яаж харах вэ? Нэ тэрэг гэл ингээд нөгөө яг айл гэр барьж тоглохтол тэнд маш олон зүйлийг хүүхдэд бас сургачиж байгаа байхгүй юу? Тэгээд энд одоо жишээ нь ингээд 2 настан 3 настангууд гэхэд одоо юу гэдгийг энэ нэштэй те энд гэж галт тогоо ингээл үү те мах шаргач гэдэг юм уу те тэгэнгүүт энэ ч одоо ингээд талах байна луум байна гэл ингээл хүнсний ногоо юу гэдэг бүгдийн жимс ингээл бүх юмнуудыг нэршлиг мэдчих авч байгаа нэгдүгээр те хоёрдугаарт ингээд чаашлаад ингээд бүр тоглох юм бол хүүхэд айлгэр болж тоглонгоота одоо тэрүүгээр ингээд эмошнууд байгаа байхгүй те инээж байгаа хайрлаж байгаа те тэр эможор өөрийнхөө нөгөө мэдрэмжийг илэрхийлж байгаа байхгүй юу. Хүүхэд одоо жишээ нь өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэх нь айгүй баг муу байдаг юм байна л да. Тэгэхээр зургаар хараад багш одоо ингээд нөгөө ерөнхийн ингээд хамт тоглоо явна шүү дээ тий. Тэгээ тоглоо явж байхад өнөөдөр аав ээж болоод тоглоо гэхэд би өнөөдөр хүүхдтэй хайр хүржээн гэх юм бол одоо ч хамт хайрын мэдрэмж төржээ би одоо энэ байна гэдэг те нөгөө хайрын эможн дээр дарах нь шүү дээ. Тэгэхээр аа чамд хайрын мэдрэмж төрж байгаа юм байна те гэл ингээл чаашхаа хүүхдийг нөгөө нэг улам одоо нөгөө хөгжүүлэх талаас нь тиймэрхүү маягаар ингээд тогчгодод явцсан гэсэн үг. Тэгэл одоо эднэр гэл ингээнгүүт чинь одоо ингээд байшин дотор бүхэл юу байдгүй те тэрийг жижигээр илэрхийлсэн байгаа байхгүй юу. Бид нар аль гэрж тоглодог багт чинь болохоор бид нар орлуулаад тоглодог гэсэн шүү дээ те. Гэтэл одоо болохоор ингээд бүх юм ингээд жижиг хэлбрээр гараад ирцэн тэрэн дээрээ хүүхдээ хөгжүүлэх тогломын аргаараа хөгжүүлэх тийшээ одоо тэр сэтгэн бодох чадвар мэдрэмжээ илэрхийлэх чадварч гэдэг юм уу те IQ хөгжүүлэх чадварч гэдэг юм одоо нөгөө олон ухаан олон талтай оюун ухаануудыг хөгжүүлэх бүхэл чадварын хэрэгцээлүүд энд орсон байгаа хэрэг. Тэгээ би бүр айгүй гайхчихсан энэ айл гэр дэж тоглох чи ийм олон утга учиртай ийм олон зүйлийг хүүхдэд өгдөг байсан юм уу ямар айгүй сонио инээдтэй байгаа байхгүй юу те тэгэнгүүтээ айгүй тийм амархан аргаар хүүхдэд маш их зүйлийг ойлгуулад өгчж байгаа нь айгүй чухал те ойр зүрийн одоо жишээ нь ээждээ туслах хэвээр чи те а одоо юу гэдгийг ууж идчихэж байгаа тасгсан бол чи ингээд арчаад цэвэрлэх хэвээр чи гэдэг юм уу те тиймэрхүү зүйлүүдийг бүр багаас нь сурччихж байгаа хөө. Тэр нь айгуу даваадалтай. Цэвэрлэсэн те. Тогломынх нь аргаар л ерөөсөө одоо хоолоо идчихэж байгаа юу гэдгийг хасахчвал чи нөгөө альчуураа аваад ирэх гэд тэднэр нь яг юм бодитл юмнууд зүгээр жижиг жижигрүүлсэн хэлбэрүүд л байгаа нэ тэрийг авчиад өөрөө харчаа те очоод гэртээ ээждээ туслаарай аавдаа туслаарайч гэдэг юм уу тийм даалгавар өгд юм блэ цэцэрлэгүүд те тэгэхээр маш их зүйлүүдийг сурдсан юм лээ аль гэрэж та одоо ингээл билетгэн дэр энийг ингээл харал та ий шиг ингүүл халуун болдог те ингэжээж унтраан те үгүй ине чинь жинхэн билетгэн дэр шин дээрээ ингээд бүгдийн багштайгаа хамтраад оролцоотой ингээд ирэх юм болол а тэгээд дээрэс нь нөгөө нэг аав ээж хөтөлбөр нөгөө багшийн гурван хөтөлбөр чи ирэхээр хүүхдүүдтэйгээ хамтдаа энд ингээд ээж нь заах нэг өөр
тий. А багш нэг заг өөр байхгүй. Тэр хүүхдээ шал өөрөөр тусан шүү дээ, тий. За тэгээд тэнд ингээд гэр дотор байдаг бүх ямыг ингээд харуулчихна гэдэг чинь. Тэгээд надад тэр дээдлийн дээвэр дээр үртэл тэр нөгөө нэг нөгөө захилгаа их усүрийн нөгөө юу нүртэл ингээд нөгөө юу байна. Нарны энерги, тий. Тий, нарны энергийн толин үртэл байгаа нүртэл. Тэрийг хүртэл хийж өгч тэр ойлгуулж өгөх юм шүү дээ. Хүүхдүүдэд. Тоглоомч ерөөсөө нэг утга учиргүй тоглоом бишлийн билээ л дээ. Урд нь бол яг нөгөө тэгж л ойлгодог байсан. Тэгээ нөгөө цэцэрлэг яг ингээд судлаад ингээд эрэнгүүт ч юм уу ийм их том утга учиртай тий. Хүүхд сургаах ийм арга барилуд явж байгаа юм байна гэдг нь айгүй. Амар чухал тий. Надад одоо бас нэг хамгийн цайл таныг ингээд ярьсан чи ойлгож харж ин л да. Зүгээр ингээд гаднаас ингээд ороод ирэхэд өө хэдэн нэг эможи зурцсан байна. Яагаад зурцсан болдог гэсэн чи яг тэр хүүхэд тэр болгон өөрийнхөө ингээд миний жоохон тавгүй байна. Эсвэл над амар инээдтэй байлаа ч юм уу. Тэрийг илэрхийлж чадахгүй шууд очиод энэ эможиг ингээл ашиглаад тэрийг илэрхийлчихин. А тэгтэл эможигийн чи өөрийн одоо гол үүрэг бол хүүхдч бай хүний одоо сэтгэл зүйн байдлыг филингийг илэрхийлэх гол зориулттай шүү дээ, тэ. Одоо сошиал ертөнцийн дээр. Тэгээ тэрийг ингэж одоо оруулж өгчөөж ойлгуулж өгч байгаад маш их баярлж байна. Яг тэгэхээр манай Монголын нөгөө боловсролын систем одоо ингээл дээшээгээ он цаг хугацаа өнгөрөх толсон юм сошиал орчин. Тэгээ сошиал орчин яаж зөв зөвхөн хэрэглэх ёстой энийг бид нар ингээд нөгөө мэдхгүй байгааг улмаас манай сошиал орчин нэг жоохон нэг тэ нэг тиймэрхүү хар бараан болчих гээд тэгтэл яг энэ бүгд чинь нөгөө сошиал дээр байдаг ямиг аа эможи чинь би сэтгэлийнхаа юу гэж илэрхийлж ашигладаг юм байна штэ. Би ингүүлдгүүл яг зөв ашиглах хэстэн байна штэ гэдгийг цэцэрлэгээс нь ойлгуулж өгч байгаад маш их баярлалаа тий. Дээрээс нь нөгөө IQ гэж бид нар ч айгүй хэрдэг штэ. Дээр үеэсээ IQ гэж яриад байдаг байсан. Гэтэл одоо энэ 21-р зууны хүүхд хүмүүжлэх арга барилч олон талд оюу ухааныг хөгжүүлэх гэдэг юм гарч ирдэг байхгүй. Тэгэнгүүт EQ гэдээ гараад ирж байгаа. Тэр EQ хүүхдэд одоо нөгөө сэтгэл хөдлөл мэдрэмжээ яаж илэрхийлэх вэ? Хүнтэй яаж харилцах вэ гэдэг чадвар чи айгүй чухал болчоод байна гэж яриад байгаа тий. Тэр болгоныг хүүхэд одоо дөнгөж хэл доорох ч юм уу тий. Дөнгөж төрсэн цагаасаа эхлээд би болгоол ингээл явж байгаа юм штэ. Тэгэхгүй бид хэд чин одоо дээр үеийн арга барилаараа гэх юм болоод хүүхдийг ерөөсөө уйл бол дугаа юу гэдгийг одоо эрэгтэй хүүхдүүд бол эр хүн ч уйлдгүй юм чих гэдэг юм уу тийм байж байж гэдээ ингээд нөгөө мэдрэмжүүд энэ хаагаад боогод байдаг тий одоо болохоор тийм зүйл ерөөсөө байхгүй болсон чи ямар мэдрэмж чи яасан өнөдр уйтгарсан уу найзтай гомцсон уу тий тэрийг хэрвээ хүүхэд одоо хэлд ороогүй ч юм уу тэрийг хэлж мэдхгүй байгаа тохиолдолд зурган дээр нь харуулад тэрэн дээр нь үгийн байлгын нэмээд тий мэдрэмжийн аа би ингэвэл те найзтай гомцсон мэдрэмж юм байна те эргээгээд би энийг гомцсон мэдрэмжээ ингэж илэрхийлэх юм ёстой юм байна ингэж баярлах ёстой юм байна гэдэг ч юм уу те тэр зүйлүүдийг мэдэж авж байгаа нь чухал одоо юу гэдэг юм боловсролын систем соёл болчихж байгаа байхгүй юу тэр болгоныг хаана гэдэг чинь л амар зүйл байсан л байгаа юм л да одоо бодоод ахад тийм бай. Эн чинь тэгээд энэ эм зөвхийн эможил багшид бас аягүй их тос олж өгч штэ. Өнөөдөр хүүхэд нэг сэтгэл санаа нэг жоохон темирхүү байгаад ороод ирчих ч юм ингээл хөмсгөө зангидаал найз нартайгаа тоглохгүй чи юм байх юм бол заавал тэр хүүхдээ ингээл ухаа шалгаагаад тахгүй. За өнөөдөр яа чи миний хүү али энэ дээр яг ямархуу байна чиний сэтгэл санаа ч юм уу те. Гэрт нь юу болсон? Аав нь өчигдөр харихад нь ямар байсан? Ээж нь ямар байсан? Багштай заагаад үзүүлчих гээд хүүхэд ингээ харж байгаа шууд ич ингээл ямар ч тэнэггүй харсан ойлгомжтой эможинууд байгаа хөөх. Шууд очиод зааш. Тэгвэл багш тэр хүүхдэд яаж харьцах уу? Яаж тэр сэтгэл санааг нь хэвэн болгох уу гэдэг чинь ингээл цаашаага өөрөө одоо дөрөө олоод явчих юм биш үү, тий. Аа яа яа. Ийм л одоо чухал байш үү дээ. Тэг ханыг ингээ над энэ ханыг ингээ ашиглаад байгаа нь л их юу вэ? Энийг тэгээд нөө аав эс нэр хараад ингээ хэлэхээр юу яаж хүлээж тэд нар яаж ер нь нөгөө томчул бол хилэнгүүд л ойлгодог. Тэрнээс болоод аа зөвөр л нэг тохиолт байна те гэж интерьер байна даал нэг цэцэрлэг учраас нэг зураг зурчих гэдэг юм уу те темирхүү маягаар ойлгодог юм шиг аа. Тийм. Их ингээд нөө зурх юм олж ядсан да эможи зураагүй л байгаа байхгүй юу те хамгийн гол юм нь те. Хүүхэд хөгж
хөгжлийн үе шатнаас аягүй чухал байд юм байна. Энэ тлийг бас нэгэн тал одоо юм гоцсрэлт байгаа юм чинь ярих шаардлагатай байх гэж үзэж байна. Тэгээд одоо нэг жишээлбэл манай охин Дагна маань ой 2 сартай. А тэгтэл энэ бас сая тааралцсан багш маань ой 2 сартай хөт одоо нэг 2-3 үгийг бол хэлэх хэвээр. Тэгэд ихэнх хэсэгчүүд сүүлийн ялангуяа залуу хэсэгчүүдийн хөөхтүүд аягүй хожуу хилд ороод байгаа. Энэ магадгүй аав ээжийн нөгөө харилцаа их бага байгаас эсвэл технологи хийх хөгжснөөс нөө утсаа их оролцоогоот ч юм уу хүүхдүүд их юм зүйлээд ч юм уу тий тэрнээс олж иж магадгүй гэж ингэж тайлбарлан та энэ тал дээр мэдрэлийн зүгээс ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь бол ой 2 ой хастай хүүхдүүд бол нэг 5-6 үг мама гого гэдэг ингэх мэтчил нэг үгсүүдийг хэлдэг л дээ. Гацаагүй үнэн технологийн хөгжил болон ээж аавууд мань хүүхдтэйгээ төдийл нэг амьд харилцаатай байж чадахгүй байгаагаас шалтгаалаад хүүхдүүдийн мань хэлд орох байдал нэлээ оройтч байгаа. Үнийгээ дагаад хүүхдийн сэтгэн бодох хөгжилч гэснээр дагаж оройтх магадлал нь бол өндөр. Тэгэхээр бид нар одоо гол нь яах вэ гэхээр бид нар ч гэсэндээ нөгөө гадаад хэлийг сурахтаа ганцхан дөрмөө заалгаал байвал төдийлөн харилцаанд ингээд яриагаа хариулж чаддаггүй шүү дээ тий. Харин нөгөө орчинд нь орж сурвал илүү хурдан сурна айл болох ичихгүйгээр яриад бай гэдэг шүү дээ тий. Яг түүнтэй адилхан хүүхдүүд маань ч гэсэндээ ээж аавтайгаа сайн яриад байх хэрэгтэй. Тэгэхээр ярих нөгөө нэг хүмүүс нь ээж аав нь өөрсдөө ярихгүй уцаа барайл те хүүхдтэйгээ нөгөө нэг өмнөөс нь ярьдаг зүйлийг нь би босгочоод уцаа бариулчаад зургт үзүүлээд ахаар нөгөө зүйл чинь өмнөөс нь ярьнуу гэхээс шүү хүүхдтэйг ярих боломжийг нь өгөхгүй байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхдийн нөгөө нэг өвөл хэрэгтнүүдийн булчингийн нь хөгжлөнд дэмжигдэх ёстой насандаа дэмжигдэж өгөхгүй мөн дээр нь хүүхд чи өөрөө харилцах ёстой үедээ харилцаж чадахгүй байсаар байгаад энэ хөгжлүүд нь оройтж явагтаад байгаа. Тийм. Цэцэрлэгт явж байгаа хүүхдүүдийн нэг онцлог нь болохоороо илүү хурдан нөгөө бие дааж ин илүү хурдан үг хэл яриа ингээд сураад идэг штеп. А тэгвэл яг энэ шиг эцэг эхчүүд гэртээ одоо хүүхдтэйгаа яг бүтэн үгээр хэл ярих хэрэгтэй байдаг ч юм те. Яг гэртээ авах арга хэмжээ бас ямар зүйлүүд үүд юм бол тийм. Хамгийн чухал зүйл нь бол ээж аавууд мань хүүхдүүдийнхаа нөгөө цөөхөн үгээр ярьж байгаа босохоор ойлгохгүй гэж бодоод хүүхдүүдтэйхээ ярьдаг үгийнх нь сангаар нь эргэж харилцаад байдаг. Тэгтэл ч нөгөө хүүхдүүд маань дөнгөж нэг ой хагастай хүүхдээ зураг тасах гэсэн удирдлага хаана байгаа юм болоо гэхдээ ой хагастай хүүхд нэг явж байгаад удирдлага авчраад нөгөө хамгийн их зурагт үздэг хүндээ авчраад өгөхөө мэддэг штеп. Тэгэхээр энэ хүүхдэд маань идвэхгүй үгийн сан гэж байдаг. Идвэхгүй үгийн сан бид нар хэдийч нэ баяжуулж өгөн тэдийч нэ хүүхдээ маань хэл ярианд орох нөгөө хугацаанд хурцсч эхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол ээж аавууд маань хүүхдтэйг айл болох үгийн баялаг сайтайгаар ярих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл илүү сайн өдр ирэх тусам үгийн баялгаа сайжруулад ерөөсө том үнтэй ярьж байгаа юм шиг л яриад байх хэрэгтэй. Илүү тодруулж хэлэх юм бол хүүхд 2 нас хүрсэн л бол нөгөө товчилж ярьдаг мама, гого, баба гэж ярьдаг үгсүүдээ халах хэрэгтэй. Ерөөсө бүтэн өгүүлбэр яг том үнтэй ярьдаг шиг л ярилцаа явуучих юм бол хүүхд нөгөө хэрсүү гэж ярьдаг штэ тий. Илүү нөгөө нэг өгүүлбэрийг сайн ойлгодог үгийн баялагтайгаар ярьж чаддаг болдог. Тэгэхээр хамгийн гол нь хүүхдтэй өдөр тутам болсон зүйлээ сайн ярьж ах хэрэгтэй. А бас дээр нь нэг сайн анхаарах ёстой зүйл нь хүүхдтэй нөгөө нэг хэл ороагүй байх үед нь нөгөө хуурайлах үедээ хүүхдтэй хөхөлж байх үедээ хүүхд тандаа ээжтэйгээ нөгөө харцаараа ярьж байдаг шүү дээ. Ер нь ингээ хүүхд ингээ хөхөлж яхад ээжийнх нь өдрөө цоо ширтсэн байж байгаа гэхтээ яг энэ үед нь гол нь аюу сайн ярилцаж ах хэрэгтэй. Цадж гэнэ үү ээжийнх нь сүн амттай байна уу гэлтэй. Ээж нь чамайг одоо хуурайлах гэж шүү. Яаж гэнэ одоо ингээ хуурайсан чинь чамд ухтай байна уу гэх мэтчлэн ярьж мэн хүүхдийн нөгөө нэг ярилцах чадварыг харилцах чадварыг нь хөгжүүлж өгч байдаг. Дээлэнх одоо ээжүүд дээр анзаарж яхад яг хөвлж явах үедээ уцаараа ингээд оролдох юм тий. Ийм үзэгдлүүд ажиглагдаад байдаг. Тэгэхээр нөгөө хүүхд минь нүдэрээ ээжтэйгээ харилцаа тогтоож явах үед нь томжргүй байснараа хүүхд минь бас харилцаанд дээр оройтч арах магадлалууд бас ихсэж өгч байгаа. Бас энэ дээр нэрээ яг миний яг мэдэрснийг зөв санаанд орлоо. Би яг нөгөө нэг хөвлж явах үедээ уцыг оролдоод байсан чинь сүд хатарч ирсэн. Яг тэгин. Амар сонион тий. Тий, тий. Тэгэхээр нөгөө нэг хүүхэд маань ээжтэйгээ яг харилцаанд орж ийж нөгөө нэг ээж үр хоёрын холбооч нь маш сайн батчаад сүв маань ч гэсэндээ сайн нөгөө эвлэж сайн гарч өгөөд хүүхэд маань ч гэсэндээ харилцаанд ээжтэй хайртай гэдэг нь ээж нь ч гэсэндээ хүүд охиндоо хүүдээ хайртай гэдэг нь илүү сайн мэдрэгдэж өгч ийж хүүхдийн маань харилцаанд орох чадвар нь ч гэсэндээ сайжирч өгөх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр ээж аавд маань бас энийгээ сайн анхаарч өгөх хэрэгтэй.
ер нь бол хоёр хүртэлх насны хүүхдүүдэд телевиз болон одоо түнт адилтгах гар утас гих мэдчлэлийн хэрэгслүүдийг хэрэглүүлэхээс татгалцдаг. Энэ маань өөрөө хоёр хүртэлх насанд тархины одоо хамгийн одоо идэвхжлийн одоо шинэ одоо эсүүд үүсэж бүрэлдэж байгаа хамгийн идэвхжлийн энэ үед нь аль болох энэ одоо цахилгаан соронзон долгионы хорн хөнөөлөс зайтай байхыг зөвлөдөг. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж өгдөг. Энэ их чухал. Тэгэхээр ээж аавууд маань анхаарах хэрэгтэй. Хоолох гэж ингээд яадаг вэ? Гарцаа үзүүлчтэй тий. Хүүхд нь ямар ч нөө мэдрэмж байхгүй зүгээр тэлэл гэдэг. Тэтэл чи уусна ингээд хоол хилэн дээр ингээд тавигдах үед тарих тэр чинь хүлээж аваад хотоодыг яг хэвэл бэлтгэх хэрэгтэй. Хотоодны шүүрт ялгарах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэд хоолыг чи ингээд задлах хэрэгтэй байтал чинь хүүхэд нөгөө нэг үзэж байгаа зүйл рүүгээ 100% анхаарат тарих нөгөө нэг хотоодны шүүрлийг ялгахаа батчих шүү дээ тий. Тэгээ бэлтгэдэггүй хотоод руу нөгөө хоолч орчих жоохоо байхгүй. Тэгэхээр бид нар ээж аваад мань хоол өгч гэнүү хор өгч гэнүү гэдгээ ч гэсэн дамаасаа анхаарат бид нарыг одоо баг багт ээж аваад мань яаж хоолддаг байсан болоо гэд илүү залхуурахгүйгээр хүүхдтэд илүү бүтээлчээр хүүхдтэд илүү хайрласан байдлаар хүүхдтэд цаг гаргасан байдлаар өсгөх мань илүү чухал шүү гэдгээл анхаарах хэрэгтэй юм болоо гэж бодож байна. Баярлалаа. Энэ чухал. А тэгээ дээрээс нь би бас одоо энэ эможиднуудыг хараад эндээс бас нэг зүйл асуух гээд. А тэгээ бид хүүхдүүдэд ингэж бас ингэж идэх шүү дээ. Яг яагаад байгаа тайлбарлахгүй. Тэгснээ тэргээл нэг юм нүрээрээ ингэж хүүхдүүдэд нэг заах гал оролдоод идэг. Эсвэл заримдаа болохоор амтдгийг хүртэл ингэж дугуурдгаар нь энэ төр заагаал. Энэ юу нэр хэр зөв юм болоо? Юу нэр яах хэстэн болоо тий. Тий. Энд нөгөө нэг хүн сэтгэл хөдлөлийн нөгөө илэрхийллүүд байна тий. Тэр ер нь бол хүн гэдэг зүйл чинь бусдаас ялгаатайх гол зүйл нь сэтгэл хөдлөлийн илэрхийллүүд байгаа. Ирээдүйд ялангуяа одоо нөгөө нэг хиймэл оюун хаалтнууд бид нарт энэ зэрэгцээ ажил хийх нийгэмд хүмүүс бид нар чинь тэднээс ялгаатайх гол зүйл чинь сэтгэл зүрэхтэй сэтгэл хөдлөл сэтгэлийн хөдөлгөөнөөрөө бус зүйлээ илэрхийлж чаддгаараа ялгаатайх хөстэй тий. Тэгэхээр одооны одоо хүүхдүүдэд бид нар сэтгэлийн бусны сэтгэл хөдөлгөөнийг сэтгэлийн хөдөлгөөнийг тайлж уншиж чаддаг өөрөө сэтгэл хөдлөлөө сайн илэрхийлж чаддаг байх чадварууд их чухал тийм ээ. Тэгтэл одоо ингээд хүүхдүүдээс цэцэрлэг дээр ямар байсан гээл тэгэхээр гоё эсвэл муухай гэн болоо. Ганц жаргалтай байсан, гонигтай байсан, тааламжгүй байсан гэдэг ингээд энэ олон гоё үгийн илэрхийллүүдийг яагаад илэрхийлж болохгүй байгаа юм гэхээр бид нар өөрснөө хүүхдүүдтэйгээ тийм зүйлийг илэрхийлдэг юм байна л да. Хүүхдээ урамшуулахдаа өө мундаг, өө сайн байна гэж болоо. Тэ тэрнээс илүү олон үгийн баялгууд, тэрнээс олон илүү одоо сэтгэл хөдлөлийн илэрхийллүүд байхад ч илэрхийлдэг юм байна л да. За жишээлх юм бол одоо ингээд миний одоо 5 настай хүү цэцэрлэг дээр очиод ууттай чихрээ бүх найзуудтай нэг нэгийг ингээ хөчлөө. Тэгэхээр би хүүхдээ юу гэж урамшуулах хэлээ? Мундаг сайн. Өө, өстой миний хүү мундаг штэ гэлээ штэ. Гэтэл чихрээ найзуудтай нэг нэгийг хөксөн хүүхдээ яг мундаг ч юм уу, гүүч юм уу, мэдгүй штэ тий. Тэгтэл чи уулын чи юу илээ? Өөртөө байгаа зүйлийг бусдад илүүчилж өгч байгаа чинь хуваалцж байгаа сайхан сэтгэлтэй тий. Өө, миний хүү чи ийм сайхан сэтгэлтэй штэ гэд хэлчих юм бол энэ хүүч чинь аа, өөрт байгаа зүйлийг бусдад илүүчилж өгч байгаа, хуваалцж өгч байгаа чинь сайхан сэтгэл юм байна гэд биднээ нөгөө нэг хүүхдээ урамшуулж байгаа үгийн баялгаас дамжуулж нөгөө сэтгэл хөдөлгөөнөө тэр цанг төлвийн тухай суралцчихдээ юм байна л да. Тэгэхээр сургууль мөөжүүлэгчд болон эцэгчүүд бид нар өөрсдөө хүүхдээ хүмүүжүүлж байгаа өөрсдөө ч гэсэн нөгөө нэг чи одоо тайвширсан үедээ ээжтэй хэлээрэй ч юм уу. Аа чи яг ингээд ээж нь чамтай муухай харилцсан болохоор уурч үрцэн ч юм уу гэд ингээд бүтэн өгүүлбэрээр сэтгэлийн хөдөлгөөнийг илэрхийлсэн байдлаар ингээд ярилцсан их зүйтэй юм шиг. Бэлээ тэгхүүгээр мэдээж хэрэг за ингээх юм бол ууртай шүү ингээх юм бол гонгтой шүү гэхээр хүүхдэд хизээс суралцахгүй шүү тэ амьдрал дээрээ бид нар өдөр тутамдаа өөрсдийгөө өөрчилж эхлээд нь эхлэх хэрэгтэй. Гарцаагүй одоо хүүхдүүд юм байна ажиллаж амьдрах нийгэм өнөөдрийнх шиг биш байх учраас тэднийг одоо өнөөдрийн хүүхдүүдийг ирээдүйд нь бэлтгэж байгаа ээж аа сургууль мөжүүлэгч бид нар өөрсдөө өөрчлөгдөж эхлэх хэрэгтэй. Гарцаагүй юм одоо үе тулгарчаад байгаа байхгүй юу тий. Нөгөө нэг би саяхан нэг бас юм уншижсэн чинь ингэж тайлбарласан байсан. Хүмүүс нэгний мэдрэмжийг өөрийгөө илэрхийлэх болон бусдыг таньж ууших чадварыг хүн болгонд одоо зүгээр сулах боломжтой. А хэрвээ анханасаа энэ суурь нь ингээ буруу тавигдсан бол том болол хүмүүс энэ амар мэдрэмжгүй ээ гээл тий. Эсвэл тэрийг ойлгож чадахгүй орчноо мэдэрдэггүй ч гэдэм үү тий. Ян зэнтэр ингээ хэлээд байдаг. Тэгээ энэ суурийг яг уураа зөв илэрхийлэх эсвэл аа энэ яг ууртай юм энэ бүх зүйлийг ингээ багаас нь зөв тавих боломжтой гэдээ би нэг мэдээлэл уншижсэн. Тий. Боломжгүй яах вэ? Ерөнхийдөө ээж аав өөртөө уураа хүрсэн үедээ хэрхэн зав түүнийг өдөртөж байгаагаас хүүхдүүд маш их суралцдаг.
Ураг хүрсэн үедээ хүүхдүүдтэй чанга ойрлдог ч юм уу, хүүхдтэй гар хүрдэг болсоос нөгөө ах эгч нар нь дүүнэртэй яг тэр хүмүүжлийн аргыг хэрэгжилчдэг. Энэ байдлаасаа ингээд бид нар өөрснөө харж болно. За ээж нь жоохон уурлаа, уурна хүрээд байх шиг байна. Байнгынхаа өрөөнд орчгоод гараад ирэх үед надад асуудлаа арай өөр байдлаар шийдсэн байгаараа ч юм уу те. Ээж аа бид нар өөрсдөө уураа байдаг аргатай болох хэрэгтэй. Тэгээд мөн дээр нь хүүхдүүд маань ер нь одоо технологийн хөгжлөс шалтгаалаад энэ дэлгэцийн амарлаас шалтгаалаад идэж байгаа хоол хүнснээс ч гэсэнтэй шалтгаалаад энэ нийгмийн одоо уур амьсгалаас шалтгаалаад бас их огцом ууртай болсон байна л да. Тэгэхээр хүүхдүүдтэй ч гэсэнтэй бид нар уураа гаргадаг аргуудыг бас зааж өгөх хэрэгтэй юм шиг байна. Жишээлх юм бол ээжүүд бид нар бас уураа гаргадаг арга бол юу яадаг ч өмнө нь нөгөө хүүхдтэй уурлцхад сүлд нь бид нар ээжүүд дандаа харамсдаг тийм тэр үе бодчих хэрэгтэй. За би өмнө ингэж уралцхад сүлд нь яг ингэж харамсчихсан гэдэг. Тэгэхээр би энэ алдаагаа давтмааргүй байх гэдэг. Энэ бас уураа өөрийгөө тайвшруулах нэг арга байж болно тийм. Эсвэл уралсан үедээ банныхаа өрөөнд ороод нэг тав толчих ч юм уу тийм. Утгаш банныхаа өрөө рүү орчдын зуршилтаа банны өрөөнд нэг тойл байгаа шүү дээ тийм. Уралсан үеийнхаа дүр төрхийг харчдаг. А хүүхдүүдтэй бол би хуртхан шиг ингээд зүрхэн дээрээ гараа тавиад хайртай хүний урд нь бодороо гэлдэг. Тэгэхгүй хүүхдүүдийг дотроо 5 тоолоороо 10 тоолоороо гэхэл хүүхд хизээч уурс үедээ тэгж тоосдог. Тэгээд 4 5 настай хүүхдүүдэд уурс үедээ амраар амсгаад гүнзгий ингээд амаар амсгаагаа гаргаарай гэхэд тэгэхээр энийг аягүй сайн тавтдаг. Тэг нэг нэгэндээ ингээд зөвлөд амраар амсгаавад амар гүнзгий гаргаарай гэл ингээд тийрээнд ингээд уур тайвшир тайвшир гэл ингээд тэгээд өгдөг. Насан турш хүмүүс бид нар бол тайвшир тайвшир гэхлээр бараг л усан уурын хүрдэг шиг бараг ядар толоод байгаа юм уу гэл. Гэт чи хүүхдүүдийн хувь тайвшир гэхлээр өөрийг нь ингээд сонсох хүн байгаа юм байна гэдэг дээр ингээд тайвшир чаддаг. Насан турш хүн хүүхд хоёрын хувьд уураа гаргах арга нь бол хамаагүй хөөрхөн байдаг. Хүүхдийн хувьд бол яг өөрийг нь сонсож өгч дэн гэдэг мэдрэх үедээ хамгийн сайн тайвшираад байдаг. Ийм байдаг. Тэгэхээр одоо насанд хүрсэн хүмүүс бид нар гол нь уураа хүрсэн үедээ өөрийнхөө уурыг гаргадаг аргатай байх хэрэгтэй. Хүүхдтэй уураа гаргасан үедээ уураа хүрсэн үедээ шидэглийн гарах хэмжээ авдаггүй л байх хэрэгтэй. Гол нь тэр чинь ингээ үе уламжлагтаа явчих штэ тий. Тэгээ мөн дээр нь хүүхдүүдэд ч гэсэн та уураа хүрэх үедээ өөрийгөө тайвшруулах аргуудад бас зааж өгөх хэрэгтэй. Саяны миний дурдсан аргуудаас болон өөрснөө хэрэглэж хэлж хагаад өөр дөрөө болон бусад одоо хүмүүсийн үр дүнд хүрсэн аргуудаас бас зааж өгөх хэрэгтэй. Бас нөгөө тайвшир чаддаггүй хүүхдүүд байдаг тий. Тэд нарт бол бүлээн усуулгачхаар бол хурдан тайвшир чаддаг. Ингээ бүр ингээд нэлээд өнгөцөн уурлаад байдаг. Бүр амархан тайвшир чаддаггүй хүүхдүүдэд бушуухан шинийг бүлээн хүүтэн бүлээн усуулгачхаар ингээд хурдан тайвширдаг. Ээжүүд ч гэсэндээ өөрсөндөө энэ аргыг бас хэрэглэж болно. Я. Оо. Энэ сургалтын тахмын уу тий? Тий. Энэ болохоор ерөөхдөө нэг хүүхдүүдийг төлөвшүүлэх маягаар одоо нэг 6 настангуудыг бэлтгэх одоо сургуульд ороод одоо ийм парт ширээ сандал дээр сонжтой тий? Тиймэрхүү талаас нь ингээд бэлтгэх маягаар тогтцолт хийгдсэн. Тэгээд ерөөхдөө нэг академик хичээлүүдийг авах одоо нэг тоо тоолт сурах ч юм уу тий хэл үзэх ч юм уу монгол хэл англи хэл задаг шүү манай цэцэрлэгч нь. Тэгээд тэр талаас нь ингээд хөгжүүлэх маягаар энэ сойрууд ингээд тавьчихуд гарах юм шүү тий. Одоо тэгээд энэ зураг гэл тэнгууд 1 2 3 4 гэдэг ингээд тоолох маягаар тий. Тэгэл нөгөө нэмж хасах ч юм уу тийм маягаар нөгөө зургцсан зураг юм бэлээ. Нөгөө нэг тоглох аргаар нь тийм тоглох аргаар нь одоо энд одоо зөвхөн энэ хаан дээр л гэл тэгэхэд одоо 3 шар шуу байна тийм нэг болжмор байна доотлолт нь одоо ингээл нэмж хасах ингээл аргуудаар өдр ингээл тоо бодоох тиймэрхүү маягаар яваа. Тэгээд энэ ширээ дээр болохоор ихэнх нөгөө нэг сургуулийн өмнөх боловсролч нөгөө ийм ширээ сандал байдгүй шүү дээ тийм. Тэгээд нөгөө суугаад төлөвшөх маягаар 5 настангуудын үед болохоор одоо жишээ нэг 10-аад минут нэг төвлөрөөд суугаад хичээлээ үздэг болчоод бас нэг 6 настан болоод сургуульд орохт нараа амар болно шүү дээ тийм төхөмтэй болно. Тэгээд одоо нөгөө орчин үеийн хүүхдүүд ч өөрсдөө айгүй өндөр мэдлэгтэй болсон гэх юм уу? Ерөөсөл бараг л нөгөө цэцэрлэгээсээ л ерөөсөн таага мэддэг үсгэ мэддэг тий. Нодин жилийн манай хүүхдүүд бол бүр одоо нөгөө нэг англиар ингээд нөгөө phonics аргаар нөгөө нэг
үйлээд уншдаг ч юм уу тий. Тийм чадвар тий. Угаасаа бид нар нэг амар тэг шахарч хардал энийг сурах ёстой гэж заагаагүй ч гэсэн хүүхдүүд маань өөрсдөө тийм болцсон байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо яг тийм нэг шал өөр юм сэтгэхүйтэй хурд юмыг сурдаг юм байгаа хүүхдүүдэд яг тэр орчин сурах болцоо нөгөө юу гин дэмжиж өгөх юм. Дэмжиж өгөхгүй бол хүүхдүүд маань өөрсдөө орчин үеийн хүүхдүүд чинь шал өөр бидний үеэс шал өөр болоод байгаа. Угаасаа одоо энэ нөгөө нэг юу гэдэг юм төвшөлт технологийн дагаад өөрсдөө бас юм төвшөлтөд юм шиг байгаа. Тэгээд тэр талаар нь тохиолдсон. Англиар ABCD монголоор одоо тэгэл ABVG гэл нөгөө хүүхдүүд маань ер нь нэг тэгж амар нөгөө сурах ёстой гэдгээр нэг шахахгүй. Тэгсэн мөрлөнгөөс одоо жишээ нь 1 2 3 4 гээд таагаан бичдэг байх юм болол тэрийг нэмээд те чаашаага 5 6 гээд бичдэг болгох ч юм уу те. А зарим хүүхдүүд болохоор яг нөгөө нэг тэгж бичиж чадахгүй те байх юм бол эхнээс нь тэр тал руу жоохон төлхөөж өгөх юм тиймэрхүү маягаар. Тэгээ дээрэс нь нөгөө IQ хөгжүүлэх аяг өгөх нөгөө материалууд байдгийн. Тэгээ тэр материалууд дээр зураг зурах ч юм уу багштайгаа хамтарч ажиллах тиймэрхүү маягаар хичээлүүд ордог. Тим чиглэлээр тогтцогдсон. Бас л яг л нөгөө нэг Европ стандартын тахвал юмнууд нь тогтцогдол ингээд. Энэ одоо энэ сандалнууд ширээнүүд гэдэгэд бас харилцаа адилгүй өндөр нам байгааз. Тийм байна. Тэ. Тэгээд хүүхд толгоны өндөрт. Тийм. Хүүхд толгоны өндөрт зарим нь араа 5 настан гот намхан байна, зарим нь өндөр байна тэ. Тэрэнд нь тааруулаад намхан хүүхдүүд нуурдаас одог жишээтэй ч юм уу. Иймэрхүү маягаар тогтцогдсон байна. Энтээс ингээ харахад хүүхд толгонд яг нэг өөр өөртэйг нь онцлогт нь тохируулаад яг ингээ дэмжиж хөгжүүлэх ажлуудыг хийж байгаа нь харагдаад байгаа хгүй. Одоо зарим хүүхдүүд ч 3 4 настайгаас л эхлээл бүр тэ бүх хүсгээ мэддэг болсон хүүхдүүд ороод ирж байна. Тэгэнгүүт нөгөө хүүхдүүдтэйгээ тэнцүү байлгахын тулд тэр хүүхдийг хөгжлөгийг уучиж болохгүй тийм шүү дээ. Тэгэхээр тэрийг чаашаага яаж нөгөө багш ажиллах уу гэдэг дээр л угаасаа нөгөө цэцэрлэг маань олон хүүхд байхгүй. Одоо энэ ангид л гэхэд нэг 15 хүүхд хэлдэг жишээтэй тийм. Тэгэхээр 2 багш байдаг учраас яг хүүхд өртэйгээ тулж ажиллах боломжтой. Тийм ба. Сургуулийн өмнөх боловсрол олох одоо олгодог танхимын өрөөнд нь ороод ирсэн мэт зэрэг юм. Тэгэхээр би танаас асуумаар байл та. Сургуулийн өмнөх боловсрол гэж одоо цэцэрлэгийн энэ юунд ямар хичээлийг орох ёстой юм бэ? Тэгвэл миний харж байгаагаар бол одоо тэр А Б үсэг заахын одоо тэр ихлэлийг тавихаас илүүтэйгээр сургууль сурах тэр сэтгэл зүйн аягийн хүүхдүүдэд бэлдэж өг шаарлалтаа болов би хувьдаа тэгж хардтыг. Тэгэхээр таны хувьд энэ дээр яг юу байх ёстой вэ? Ер нь бол сургуулийн өмнөх бэлтгэл анги гэдэг бол хүүхдийг суралцахад суралцуулах анги. Аа за сууд сургалт юм уу тийм. Суралцахад суралцах. Суралцахад суралцахад ч нэг нэг олон зүйл байгаа л да. За. Нөгөө анхаарлын төвлөрөлтөө дэмжих. Сууд сурах, анхаарал төвлөрөлтийнхаа хугацаанд сууд сурах. Жишээлх юм бол одоо 5 настай хүүхдүүд чинь нэг 15 минут хангалттай энэ сандал дээр тогтож суудаг. Суучаад самар дээр багш юм ярангаа бичих. Ярангаа бичнэ гэдэг чинь ярьж байгаа зүйлийг сонсож ойлгох. Бичиж байгаа зүйлийг харж ойлгох. Тэгэхээр чинь сонсголын ой, харааны ой хоёр зэрэг ажиллаад байгаа байхгүй юу? Тэрийг нэгэн зэрэг ойлгоод хүлээж авч боловсруулах чадвар гэдэг гих мэт чинь маш олон зүйл нэгэн зэрэг явагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр сонсголын ой, харааны ой, ерөнхийн анхаарал төвлөрөлтийг нь дэмжиж өгөх гэх мэтчлэн тэгээд ингээд олоосаа ингээд зэрэгцэд суух гэдэг гих мэтчлэн сууч одоо бидний ингийн хэлээр бол нөгөө сууч сурах гэдэг энэ хөгжлийг нь бас хамгийн чухал дэмжиж өгөх. Тэгээ хариуцлагатай байх, гэрээн даалгавар гэдэг өгдөг шүү дээ. Тэгээ гэрээн даалгавар маань өрөөсө шин зүйлийг сурах гэхээсээ илүү өгсөн зүйлээ баттгах. Баттгах гэдэг маань ерөөсө үүрэг хариуцлагатай байх юм систем юм гэдэг таахгүй юу. Тэгэхээр энэ ангид өгсөн зүйлийг нь ээж аав нь тэмдэглэж авах биш. Хүүхэд өөрөө тэмдэглэж аваад гэртэ очиод ээж аавтайгаа хамт та гүйтгэж ирээд багштай ингэж үзүүлж байгаа юм байна. Миний хийх ёстой зүйл шүү дээ гэдэг үүрэг даалгаврыг үүрэг даалгаврыг гүйтгээд илүү хариуцлагатай ингэж суралцж байгаа энэ процесс явагдаад байгаа. Тэгэхээр энэ сургуулийн өмнөх бэлтгэл анги бол хамгийн чухал үе буюу хүүхэд маань энэ үеийг хэрхэн амжилттай давснаасаа шалтгаалж суралцахад одоо суралцж чадсан эсэх нь тодорхойлогдож өгдөг. Тэгэхээр энэ бэлтгэл ангийн үеийг бол ээж аваад маань маш зөв ойлгох хэрэгтэй байна.
Тэр нөгөө нэг бэлтгэл анги гэхлээр л нөгөө үсэг заачих юм бол болоо гэж бодоод богино хугацааны үсэг заах сургалтанд явуулаад энэ маань эргээд хүүхдийнхээ анхаарал төвлөрлтийн хугацаа, гарын жижиг бичингийн хөгжил, сэтгэхийн хөгжлийнх нь нөгөө нэг хэмжээ хязгаарыг нь мэдхгүйгээр богино хугацаанд их зүйлээр шахаад ирэхээр хүүхдийн чинь физиологийн хүлээж авах хэмжээнээс шалтгаалаад хүүхд чинь залхаад эхэлждэг байхгүй. Тэгээд илүү одоо багтаамжтай хүүхдийг богино хугацаанд шахснасаа болоод чадварыг нь бууруулад чадахстай зүйлээ хүртэл хараад шууд залхахдаг юм хүүхдүүдийг бий болгож чаддаг. Тэгэхээр хит их одоо сургуулийн өмнө бэлтгэж яах гэдгээр хит их шахахгүйгээр ерөнхийдөө суралцахад бэлтгэж байна гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд мөн дээр нь хүүхдэд маань өөрийнхөө би энийг ойлгож байна, би энийг ойлгохгүй байна, би энийг хийж чадах юм байна, би энийг хийж чадахгүй байна. Та энийг надад тайлбарлаж өгөөч гэдэг ингээд өөрийгөө илэрхийлэх чадварыг бас сулгаж өгөх хэрэгтэй. Хүүхдүүд маань бас би ингээд 0 ормоор байна гэдгээ хэлж чаддаггүй тий. Би ойлгохгүй байна, та надад тайлбарлаад өгөөч гэдгээ хэлж чадахгүй. Энэ өөрийгөө илэрхийлж чадахгүй байгаа байдлаасаа болоод бас их охирч үлддэг тийм ээ. Энэ маань ч гэсэн сургууль өмнөх бэлтгэлдээ бас их чухал байна. Аав ээжүүдийн хувьд тухайн багштай бол маш сайн харилцаа холбоотой ажиллах хэрэгтэй. Багш болгоны арга барил бол харилцан адилгүй байгаад байгаа тий. Тэгэхээр тухайн багштай нэгэн сайн харилцаа холбоотой ажил бол их зүгээр байдаг. За мөн дээр нь аав ээжүүдийн хувьд хүүхдийн сэтгэл зүйг маш гоё тайван байлгах хэрэгтэй. За сургуульд орж ин штэ. Сургууль гэдэг чинь юм хариуцлагатай байх ёстой штэ. Цэцэрлэгс чинь өөршгүүд ээ. Чи онц сурах ёстой штэ. Гэхдээ ингээд өндөр юм сэтгэл зүйн хувьд нэгэн хариуцлага нөхчдөг байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүүхдээ чи хувьд нөгөө онц сурах ёстой гэдэг нь яг юу гэж мэдэхгүй өмнө нь тэр чинь мэдэрч байгаагүй зүйл учраас нэг л айхтар зүйл байна да тий. Цэцэрлэгс өөр гэхлээр чинь бас л нилээн амар газар байна да гэхэл ингээд өөрөөхөө хэмжээнд л цэцэрлэгс чинь өөршгүүд ээ гэхэл тэгэхээр ээж аав бас тэр сургуулийг дамжаад өнгөрсөн учраас тэр өөрөөхөө мэдчихэг хүүхд хэрэг мдэггүй учраас өөртөө байгаа амар зүйлээхээ хамгийн амар зүйлийнхээ хэмжээнд сэтгэл бодчихдаг тий. Тэгээд энэ хэмжээ нь өөр болоод ирэхээр тэр сургуулаас айдаг, багшаас айдаг, тэр онц сурна гэдэг нь яг юугаа мэдхгүй. Магадгүй одоо хажууд хүүхд нь өөрөөс нь төрүүлээ багштай үзүүлчихэр энэ онц сурчлаа, би муу сурчлаа гэд тий. Хийхээс айдаг, багштай үзүүлэхээс айдаг. Эргээд одоо ээж автайгаа уулзахаас эмээдэг ч юм уу тий. Гэх мэдчлээ ээж намайг онц сураараа гэсэн чинь би хажууд хүүхдээсээ хоцроод үзүүлсэн муу сурчлаа гэж боддог ч юм уу. Тэгэхээр ээж аав маань хүүхдээ сэтгэл зүйн хувьд багш гэдэг хүн хэн бэ гэдэм бэ? Шинэ зүйлийг чамд зааж өгдөг хүн. Сургууль гэж юу юм бэ? Чи олон найзтай болдог, мэдлэг олж авдаг газар. Ээж аав нь сургуульд ингэж сурч, анх яаж ээж аав нь сургуульд орж ирсэн, яаж олон найзуудтай болж ирсэн, сургуулийн багш нар гэж ямар хүмүүс байдгийг, тэ? Цэцэрлэгээс яг юугаар ялгаатай юм гэдгийг маш гоё эрүүл зөв байдлаар ойлгуул, сэтгэл санааг нь зөвхөн маш гоё тайван байдлаар бэлтгэж өгөх ээж аавуудаа их чухал зүйл байна. Энэ сургуулийн өмнөх боловсрал бэлтгэл аяж аваадын хувьд чухал энэ зүйл нь их чухал байгаад байгаа юм. Тэгээ мөн дээр нь одоо цүнх гэл хүүхдэд нөгөө нэг үүрэг хариуцлага гэл тэгэхээр нэг юм онгой байдаг шттэ. Яхан цүнх аваа яхаа юм бэ? Хааштай би үүрэх юм чи нэг юмсэн цэнхрийг авчих гээд аав нь тэгжээсэн гэдэг шиг хүүхдэд бол нэгдүгээр ангиас нь эхлээл цүнхийг нь өөрт нь өрүүлэх хэрэгтэй. Хичээл номных нь нөгөө ачаа хүнд байх юм бол бусд нь одоо юу уут торонд бариад аав нь туслаад барьж өгч болно. Цүнхийг бол өөрт нь өрүүлж авснаас эхлээл тэр сургуулийн сурагч болсоо гэдэг үүрэг хариуцлагаар. Тэгэхгүй нэгдүгээр ангиас нь эхлээл аав нь үүрдэг нөгөө хүүхд чинь цүнхээ гертэ эсвэл мартдаг эсвэл сургууль дээрээ мартдаг хүн болчих жоохоо байхгүй. Ягаад гэвэл өөрийнх нь үүрэг хариуцлагыг аав нь үрээд ээж нь үрээд яваад байгаа байхгүй. Тэгэхээр гээд ингээд жижигхэн зүйлээс бүх зүйл ингээд сургуульд орохот бол маш олон зүйлийг ялгаа ажиглагдаж эхэлдэг. Тэгэхээр ээж аавуудын үүрэг хариуцлага ч гэсэндээ маш өндөрчөж эхэлдэг. Нэгдүгээр ангийн гэрээний даалгаврыг хийх нэгдүгээр ангид нь ээж аав нь багштай нь хэл зэрэг холбоо амралтаа ажилласнаасаа шалтгаалаад хоёрдугаар анги гуравдугаар ангитай хүүхэд маань маш сайн бие даалттай болох эсвэл эс байх нь маш их нөлөөтэй байдаг. Нэгдүгээр ангид нь л маш сайн хамтраад хүүхдэд дэмжиэд өгч чадхал юм бол хоёрдугаар ангид маань хүүхэд айгүй сайн гэрээний даалгавраа хийдэг, маш сайн удаа идэвхтэй хичээлд оролцдог. Нэгдүгээр ангид нь л хайчих юм бол ерөнхийдөө л ингээд хоёрдугаар араасаа өөрсөлдүүлдэг, гуравдугаар араасаа өөрсөлдүүлдэг хүм болчиход байдаг. Энийг нь бас яаж аваад байна? Ихсэн анхаарч өгөх хэрэгтэй болов гэж бодож байна. За нэгд л сургуулийн өмнөх боловсролын талаас одоо танаас одоо сонирхож асуусан юм чинь жоохон цаашаа лавшруулаад нэг зүйлийг бас эмзэглэж бодож явдаг зүйлээс танаас асуумаар санагдаад байна л дээ. Тэр нь юу вэ гэхээр за мэдээж 6 нас гэдэг болвол одоо их хилээ бол сурцсан тий Монгол хилээ сурцсан байгаа хүүхдүүд байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр ингээд ажиглаад байхад тийм хоёрдогч хилийг давхар их хилтэйгээ хамт ингээд нэгдүгээр ангиас нь үзээд ингээд явх нь надад зөв юм шиг санагдаад байна. Тэгэхээр ингээд
хоёрдогч хэлийг давхар сураа явах нь тэр хүүхдийн сэтгэл зүй тархинд юу нэг ямар их ач холбогдолтой юм. Зарим улсууд болохоор ингээд дахиад багаас нь ингээд хоёрдогч хэлийг заагаа явуул одоо ингээд Монгол тархлаа гарчин эхэлээ алдчин гэдэг нэг тийм ойлголт яваад энэ юм тийм байдаг юм уу? Энийг л авалж асах гэсэн. Ерөнхийдөө олон улсад намайг солонгос суралцаж байхад цэцэрлэг дээр юу ажилласан хоёрдогч хэлийг хүүхдүүдэд заагаад ном уншвал хоёрдогч хэлээр ном уншулжсэн байхгүй тийм. Багшнаасаа судалж асууж яхад ингэж зөвлөжсэн. Бидний судалгааны ажлууд дээр ч гэсэн уншулжсэн л та. Хүүхд мань өөрөө их хэлээрээ хэлд орчихсон бол 3-4 настай дээр нь хоёрдогч, гуравдогч хэлээр үлгэрийн ном уншиж өгөх, хоёрдогч, гуравдогч хэлийг зааж өгөхд хамгийн сайн ойлгох боломжтой нас буюу альва шин зүйлийг зааж өгөх хамгийн тохиромжтой нас гэж тархины одоо хамгийн уян хатан үеийн гэж хэлдэг юм байна л да. За үүнтэй ахаад адилтгах хэлбэлцлийн үе бол ахаад дараагийн хэлбэлцлийн үе бол их хэлээрээ 6 настай та их хэлээ бүрэн сурчхаад дараагийн хэлбэлцлийн үе бол ерөнхийдөө 7 насны төгсгөлөөс эхэлж хоёрдогч, гуравдогч хэлийг заахад бол тохиромжтой үе гэж үздэг. Тэгэхээр 7 насны төгсгөл буюу одоо 2 дугаар ангиа төгсөх үед нь 2 дугаар ангийн сүүл үеэс хоёрдогч, гуравдогч хэлийг сургуулиуд маань бас оруулж өгөх юм бол бас тохиромжтой. Өөрөлдөх юм бол их хэлээр уншаад бичээ сурцныхан дараа бас хоёрдогч, гуравдогч хэлээр хүүхдүүд мэс суралцахад илүү сайн сурах боломжтой гэж шинжлэх ухаанд үздэг. Энд бол нэгт хийж одоо хэрвээ солонгос тэр заа яг миний амжиж байгаа шивэдэд бол бүр ингээд шууд багаас нь эхлээл ингээд англи хэлийг ингээд хоёрдогч хэлээ болгоод тэгээ нөгөө хүмүүс ч гэсэн англи хэл бол гадны хэл бишээ өөрсдийнх нь нэг хэлээ ойлгоод ингээд тэгэхэд шивэд хэлээч алдаагүй аа шивэд соёлооч алдаагүй шивэд хүн л болцсон байгаад идэг шүү дээ. Солонгос бас тийм л биш шүү дээ тий. Энд их дархлаа алдагдаал монгол хүн биш болчих гээд байгаа юм бол байхгүй л юм ээ тий. Тэгэхээр ерөөсөө энэ бүр маш энгийн хэлээр хэлэх юм бол баг насандаа хоёрдогч хэлээс. Гэхдээ энд нэг зүйлийг дахиад онцолж хэлэх юм бол их хэлээ сурсан тохиолдол. Сурсныхаа дараа шүү дээ тий. Тэгэд энэ маш энгийнээр тайлбарлах юм бол тархин дотор нөгөө нэг хэлний уут гэж зүйл үсчдэг юм байна л да. Тэгээд энэ хүүхд маань одоо магадгүй 10 настай та энэ хоёрдогч сурсан хэлээ мартчлаа л да тий. Мартчлаа гэж бодоход 15 настай та шинээр дахиад сэргээгээ сурахад 15 настай та цоош нэр сурж байгаа хүүхдээс илүү хурдан амжилттайгаар сурах магадaltaй байдаг юм байна. Нөгөө шинэсүүд нь нөгөө өмнө сурчээс эсвэл хурдан сэргээгдэж өгдөг. Гэдэг утгаараа энэ баг насандаа сурч ясан зүйл нь илүү амжилттай нөлөөлж чаддаг. Гэсэн судалгаануудыг бид нар танилцуулж ясан. Одоогоос 7 жил өмнө, 8-9 жил өмнө. Оо, цай цай цай. Ер нь бол бас хоёр хүртэл насны хүүхдүүдэд чихэрлэг зүйлийг хөтөлхийг бас хоригддаг штэ тий. Ер нь амттанд бол анхны алхам хин хийдэг вэ гэд ээж аваадаас би асуудаг байхгүй юу? Тэр ээж аваад болохоор имээ өө гэл тэгээ. Өөр ингээд улам ингээд өөртөө ингээд аймаг инжирвш хийгээд ингээд бүтээцтэй дээр гэсэн яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо чи энийг хүмүүс аль босоо чи хоцорлоо гэдэг ари цам босч нүрмөрөө гацсан тий. Босгон ээж аваад өөрснөө хүүхдээ гордог байхгүй юу? Хүүхд болгонд ярах зүйл байдаг, хуваалцах нууц байдаг. Тэрийг нэг гоё хуваалцах чаддаг. Хүүхдүүд ингээд нүдэн гэрэлтэд багшаа багшаа тгсэн штэ гэдэг ингээд нууцаа хуваалцдаг. Тэр хүн нь байгаасай л гэж боддог.